Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарэ бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар та бүхэн санал хүсэлтэд манай пэйж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. Зэник телевизийн хамтрагч нэвтрүүлгийн үзэгч та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Өнөөдрийн хамтрагчдаар Сүйцэн Овчныхаа оролцож байна. Сүндрэ Сарны Болро. За одоо ингээд нэвтрүүлгийнхаа эхний үеийн эхний асуултанд орцгоё. Та 3 өөрсдийгөө хамгийн сайхан 3 үгээр илэрхийлнэ үү? За зүүн жигүүрээс эхлэе. Уу яана. Сайхан. Хамгийн сайхан 3 үгээрээ. За би яг наад хасуулт чинь ингээд унших надад юу яг орж ирсэн гэхээр тулхын гурван чулуу гэж орж ирж байна. Сайхан хэллээ. Надад хэлэхгүй болсон. Үг хэл чадахгүй болт хэлж өг. Намайг нам болт хэллээ. Яа уу хэл одоо хэлэхгүй болохгүй шүү дээ. Яа харин тулхын гурван чулуу гэдэг чинь цаана айгүй их утга агуулга явагдаж байгаа шүү. Тийм. Тэгэл яг уу нэрийн задлаад явах юм бол. Тэгээ гурван үг хэлнэ шүү дээ. За ирч хүч гэдэг нэг үг гээд авчих заяа. Ирч хүч, ив нэгдэл, хайр. Стас ахал. За, сүүлийн тийм миний хачаа өнд шүү. Аа, гороог. Нэрээ ястаа дуусна илчиж юм шүү. Аа, заамжлээс нөхөрлөл, хөдөлмөр. Аа, тэгээд гурал ингээ хамтлагаа тодорхойлж байгаа зүйл тийм. Хөдөлмөр. Аа. Дандаа өөтөө үг ороод нөгөө юу? Нэг мөсөө холбочихгүй юу? Хөдөлмөр. Хараа холбочихгүй үсттэй л та. Хөдөлмөр. За хүнлэг гэж хэлэх хэрэгтэй баха. Аа, сайхан. Сайхан 609 үг гэрчлээ шүү дээ. Тэг лээ. Цааш тийм ингээд 9 үгээрээ явъя. Тодорхойлчлаа шүү дээ. За. Аз жаргалтай гэр бүл гэж таны бодлоор эхнэр өнөхөр хоёр маань хоёр биендээ гоё итгэдэг итгэлцэлтэйр мөн тэгээд бас хайрын дээр тогтвол тэр гэр бүл бат бэхэд жаргалтай байх болов гэж бодож байна. За гэр бүл зохиогч байгаа удахгүй зохиох гэж байгаа. За би арай өргөн утгаар нь ярил л да тий ер нь гэр бүлийн аз жаргал гэж илүү бүтэн байх бол мэдээ ч хэрэг гэр бүлийн хамгийн аз жаргал энийг байх гэж боддог. Тэгээд тэг чилэл миний хувьд бол би яг гэр ихэнтэйг ээждэг ах дүү нартайгаа бүгдээрээ байгаад ингээд эрүүл харуул байгаад урт удаан амьдрах бол миний одоо гэр бүлийн гэрээ харахгүй атж жаргал гэдэг бодож байна. Та гурын нөхөрлийн үнц нь юунд оршдог гэж боддог бэ? Ер нь бол тайлбарлах юм бол их хэл олон юм байгаа. Гэхдээ айгуугаа товчхирэл л даа. Миний хувьд айгуугой ганцхан үгээр илэрхийлж мөр санагдаад энэ итгэлцэл, итгэл би биендээ итгэх, итгэл юм болов гэж бодож байна. Яа гэвэл аа би тэд чи одоо хөгжим бүжгийн тэр үед дунд сургууль байсан. 7 настайгаас 1 ангид ороод хөгжмийн сургуулийн хүүхдүүд ингээд 1 ангид ороод дээрээс 8 зүйл байгаад 1 ангийн 8 зүйл байгаа. Тэгээ одоо ингээд хамтлаг маань 18 дахь жилдээ явж байна. Тэгэхээр одоо энэ олон жилийн нөхөрлөл бол юу үсэх вэ? Мэдээж хэрэг итгэлийг үсэн тий би миний. Тийм ээ. Эйгөө дэмжсэн. Тэгэхээр тэгэл би биндээ бол бид нэр ямар ч юм дээр юун дээр ч одоо эргэлзэлгүйгээр итгэдэг. 200% итгэдэг. Тийм тэгээд тэгж гоё би биндээ итгэн гэдэг чинь тэгэл ойлгомжтой шүү дээ. Одоо юу ч хийхээс айхгүй. Тэгээд энэ надад чинь тийм надад итгэж чадсан би нэг яг одоо тэр дотор чинь гоё хайр явж байна.
хүндлэл явж байгаа. Би биний гой хүндэлдэг хүндлэл гэж их сайхан болон юм уу байна. А, ер нь л их юм жив өөр. Да, тий ихэнх нь илчлэг гээ. Гэхдээ нэмэл гэхдээ гэж орох юм байна. Би сутагаад болох нь уучлаарай миний бороо. За. Бодсон юм хэлэхгүй байхгүй. За. Ер нь бол яг л санал нэг юм тий. А, би тэг чи тэгэл 7 настайгаас нэг сургуульд явсан гэж ярьсан сарна. 7 настайгаас эхлээл хөгжимч болохгүй нэг зоригтой. Нэг юм зарсан. Тэгэл хамтлаг байгуулагдал одоо алтартай мундаг хамтлаг бол ингээл дахиад нэг зорилт тавьсан тий. Тэгэл гих мэтчил ингээд зорилтууд ингээд баг багаар тавигдал том өшөө ингээл том зорилт болол тэгэл тэр зорилтондөө хүрэхин төлөө бүгдээр одоо эв нэгдэлтэй нугарч хугарлаггүй нугарч хугарахгүй бие бинийгээ төш дэмждэг одоо бүр зорилгонда л хүрэхин төлөө гэдэг бас нэг тийм сэтгэлгээ бидний нөхөрлийн бас нэг үнцэн юм болоо гэж бодож байна. Харах, барих биш юм аа. Харах тийм нөө ирээдүйд тавьсан тийм зорилт байна гэдэг чинь тий бас нэгтгэж байгаа нэг хэмжээ харах. Сайхан хэллээ шүү. Яг хариулахгүй сууд байгаа хүү баруун зүгээрээс хариулт өгье. За за би одоо хариулт өгье. Аа нөхөрлийн маань бас нэг гол оршин тогтнох зүйл нь юу вэ гэж зүгээр товтой дүгндэг вэ гэхээр аа бид нар шал өөр хүмүүс гаднаас бол switch motion гэсэн тий нэг тийм цул мэдээж харагддаг. А бид гурав хувьд бол бас яг ингээд тулаад яхан бол тийс өөр характер нь үүдэг. Тэр нь би бинийгээ гоё нөхтгийм болов гэж боддгийн. Альва амьд ажил дээр амьдрал дээр одоо тэгээд сайн одоо юу гэдэг нь жаргал зовлон бүхий л үд яг би бинийгээ нөхөд нэгэндээ байхгүй яг нөгөөтгэнд нь байж идэг юм шиг надад их санагддгийн. Тэгэхээр яг тийм нэг юм одоо арга бэлэг гэдэг нэг юм хослол гэдэг шүү дээ. Яг тэр шиг ингээд би бинийг нөхсөн тийм их сайхан хослол юм болов гэж бодчих юм да. Эсвэл сайхан харууллаа. Баяр үргэ. Хажуудаа сууж буй хамтрагчийнхаа юунд хайртай вэ? За зүүн жигүүрийнхаа үсгийн талаар. За шууд нэг л юм гэсэн зөндөө юм байгаа шүү дээ жирэгтэй. Тэгээд нэг л юм гэсэн юм чинь манай сүндрэгийн тим нэг юм төрөлхийн тамирчин чанар бол бүр гайхалтай. Ер нь багаас л тэгэж одоо дахиад жилтэй хичээлэх үү тэгээд яа нэг жил ус хилчих юм уу тэгээд өнөөдөр тасаа тийм бүр эртлэн басаал би энэ тамираа хийгээл ер нь мэдхгүй ястаа би миний мэдхийн л ер нь тийм тамирчин хөөхтэйсэн тэгээд яг одоолт л ингэ байж байгаа шүү дээ. Тэр бол бас хүний айгуу тийм гоё тууштай чанар. А тэгээд тэр гоё чанар нь яхаар гоод ингээ харвас ингээ харагдчих байгаа байх. Тий. Тий яхаа бүр ингээд нэг одоо саксч байдгийм уу? Одоо ингээ нэг цан гэдэг юм. Тэр талаараа биш ер нь юм спортлог бидээ өргөлж анхаарал тавьдаг. Одоо тэгэл яхаа эмгтээчүүд дээр их хэрч илүү нөө дасгал гэдэг тал руу орчин л доо. Тэгээ тэр чинь янз янз гэж йога хийж байгаа, пилатес хийж байгаа нэ. Тэгээл хэвээ боди хийж байна. Боксон дас сэлж байна, гүйж байна, харайж байна ерөөс. Боксд гоош. Яана. Бокс оруулж болохгүй. Бокс тийч үзнэ. За, сарнагийн хувьд хэм болвол өө бүр ёстой их бүр тийм уян хүн шүдээ бүр гайхалтай уян бүр ингээд их зөөлхөн. Тэгээд тийч н оо яг хажуу тийм хүн байх чинь бас хүн бусдтай их тийм гоё нөлөө болдөг юм байлээ. А зарим үедээ бид нар чинь хатуудаа хатуу янз янз те ширүүндээ ширүүн байна. Манай хүн бол юм их тийм гоё зөөлдөг бүхнийг тэгэж нэг юм инэрэнгүү тийм талаас нь бас сайхан харагддаг. Нэг үлсэнгүү. Тэгээд ерөөсө хамгийн түрүүнд нөлөөс сарнагаас гарна. Ерөөсө төрүүлээд ээж өгсөн байхаар тэгдэг гэж байна. За тийм байна. За манай болроо бол өө зөндөө сайхан чанартай. Та хэд бол тоолоод баршгүйлт юм шиг. Олон сайхан чанартай бүсгүй байгаа. Сайхан Монгол эсгүй байгаа. Тэгээд аа болрогийнхоо одоо миний одоо бахархдаг тий? Аа тийм зүйл нь бол ингээд хүн болгонтой гоё ярьж чаддаг. Дотроо уудалж чаддаг. Тэр хүний бас юу хэлж байгаа тий. Юу илэрхийлэх гээд байгааг их гоё тэр ингэж яриулж тий. А сэтгэлийн нээж чаддаг хүн одоо альва нэгэн ямар ч хүнтэй ярьсан бай. Зарим хүн ч тэгэл зарим хүнтэй нэг ярмааргүйч болохоор ингээл тэний тийм юу байдаг ш тий. Нэг яриа нийлэхгүй ч юм уу. Болрог хувьд бол тийм байхгүй ингээл ямар ч үсэн тэр хүнтэй ингээл яаж игээл ойлголцоол тий. А тийм
их гоё тийм гоё харьцаатай. Тэр бол бас хүний айгүй тийм хүнд байх хэвээр гоё нандин чанар юм билүү. Илэн гоё эмхтэй хүнд байх хэвээр. Тэр чанар нь айгүй хүнэлдэг. Тэгээд энэ маань одоо яг хамтлагийн дунд гээд яриад явчихаар зэрэг бас айгүй гол хөрөг үүсдэг тийм одоо хүмүүстэй бидэрт байнга хүмүүстэй харьцаж явдаг болохоор тэгэл ажил төрөлч тэр одоо их л ажил хэрэгч бүсгүүдээ одоо ажил хэрэг тийм ажил дээр бол уста мундаг сериосны ярина. Тэгээ маш сайн ярина. Сайн ойлголцно. Сайн менежер гэж ер нь хэлж байна даа. Манайх ч угаасаа одоо сери мош намдлын менежер гэдэг хүн байхгүй шүү дээ. Ерөөсөө тэгэл өөртөө одоо өөртөө менежерлэр продюсерлэгдсэн хүмүүс ер нь бол тий чимба продюсертэй тэгэл одоо менежер нь бол болроо болж таарад байгаа шүү. Тэгээд сүндрэ мэн бол яг төрөн болроо хэлсэн тууштай гэдэг тий нэг юм доо гой тууштай байж чаддаг. Нэг юм доо гой үнэнч байж зүтгэж чаддаг тийм одоо үнэнч үнэнч зангийн бол айгүй тийм одоо дүвэл гэж хэлмээр байна л да. Тий үнэнч тэгээ шудраг их шудраг шууд ингээд тус тас тас тууд биш шүү. Цапур цапур л цапур гэж чинь тий. Тийм бас эмхтэй үн. Сапуратараас болтгүй юм байна. Тийм дээ одоо жоохон би нэг юм бангийн жоохон тааруулах юм шүү дээ. Тийм. Хамаг өсч чадчихээ гэж хараас болтгүй байл шүү. Тийм чинь бас эмхтэй үн бас байж байх. Одоо өстө гоё ч юм байхгүй тий. За тиймэрхүү байна. Цаан зөндөө юм байгаа шүү зүгээр л ингээл хэсэгээ нэг л юм ин гэсэн болохоор тэгээд цохос дурдж байгаа шүү за. За хажуугийнхаа охноос эхэлье. Сарнагийн охноос эхэлье. За бит хэд ч зөв тийм баг 20 гар бараг л 30 жил нэзэлж өндөө. Аа тэгээд яг Сарнагийн монд бүр хамгийн надаа их таалагддаг зан гэвэл айгүй төвчээрт байхгүй юу? Айхтар мундаг төвчээрт. Тэгээд хүнд байхааргүй тийм төвчээрийн хүнд өгөх. Төвчээрийн тэнгэр. Аа яг гэндэ. Бүр айгүй мундаг те. Чаас мэдэжтэй баг. Илчих шүү дээ. Бид тээр ялдаг байхгүй хаяад. Ямар төвчээрт юм бэ? Би л авч чадахгүй би ингэ төвчж чадахгүй. Гичээл төвчээл ингээл шүд цугаал гардаг хста мундаг төвчээртэй бүсгүй байна. За болроо маань болохоор яг Сарнагийн хэлсэнтэй би бүр яг санал нэгэд байхгүй ингээ хүн болгонтэй ингээ айгүй хөөрхөн ингээл одоо хүн болгонд болроо л ханддаг те ингээ болроод бүх юм ярахаар амар гоо ингээ сэтгэлээс хүлээж аваад одоо нэг ширхэг үгийг чсэнтэй бүр сэтгэл бүр ингээ сэтгэл зүрхнээс хүлээж аваад тусгаж аваад хариулах гоё одоо юу хариулт өгдөг хүн болгонтэй нийцтэй. Тэгээд бас яг ажлынхаа талбар дээр бол айгүй тийм хатуу чангаж чаддаг. Тэгэл хүмүүсийг удиртал. За сүндрээ чи итгэдэхгүй бол чамаг би өстө маргаж тэгнэ. Гэдэг тийм зам таахгүй юу тийм. Намайг тэгж байгаагүй юм байна гэдэг болоод нөгөө. Тэр айгүй юм аа. Намайг ингэж байгаагүй л гэхдээ нэг тийм зам таа юм багхгүй юу. Махтан ботно. Яа гоё үгүй. За байна. Сайхан талаар нь мэдчих ойлгоо шүү дээ. Тийм шүү дээ. Хайр гэж таны бодлоор. Начист айгүй өргөө ойлголтой хайр гэдэг юм байна тий. Хайр чи янз бүр байдаг л гээл хүн болгол мэдэн шүү дээ. Хүн болгол мэдэн шүү дээ. Эцэгхийн хайр, үр хүүхдээ хайрлах хайр, амт нөхдийн хайр тий. Хайр чинь тэгэл хамгийн гоё аа хайр бол хамгийн гоё юм шүү дээ. Яг хүний ингээ одоо зүрх сэтгэлийг одоо бүрэн дээд цэгт нь хүргэж чаддаг одоо ойлуулж чаддаг, дуулуулж чаддаг, баярлуулж чаддаг тэр зүйлийг юу гэх бүр амар сонин баггүй юу? Яг хайр бол яг тийм гэж хэлхийн аргагүй. Тий, яг сонин юм гээл тодорхойлч хэрч айгүй өрөөсгөл болж байна шүү дээ. Тий, хайр бүх юмыг өстой нуурадагч тий. Бас тэгээд эсвэл бүтээдэг. Бас агуу хүчлэл юм да тий. Тэгээд бид гурван хувьд бол бас яг энэ хайрын дээр тогтож байгаа нэг хэсэг хүмүүс гэж бас боддог. Би нэг хайрлах хайр, хүчмэд дурласан тэр хайр байна тий. Тэгээд өөрөө өөртөө дуртай зүйлд дурлаад тэрийгээ бас яг оо хайрлаад тэрийгээ ингээ харамлаад ингээд бид нар л энийг хийх ёстой, гүйцэх ёстой гэдэг тэр нэг гоё өөртөө хөсөл мөрөөдлийг хайрлан тэр гой хайр байна л да. Тэгээд яг энэ хой хүний хувьд бол мэдээж эрэгтэй бүтэмсэн хооронд бол гой хайр дурлал байна. Тэрийг бол ёстой мэдрээгүй юм гэж мэдээж байхгүй хүн амьдралдаа ямар нэгэн байдлаар л тэр гой зүйлийг заавал мэдэрдэг байх тий. Тэгэл бидний хувьд яг ингээл уран бүтээлээр тэр бүхнийг ямар л одоо олон төрлийн аав ээжийн хайр байна уу, их нутгийн хайр байна уу,
асуудын хайр байна уу те. Яг тийм юг уран бүтээлээ гаргахыг хичээдэг. Тэрүүгээрээ бас ингээд өөрсдийнхөө үзэл бодлыг ч юм уу өөрсдийнхөө санааг бас илэрхийлэх тийм гоё боломжтой гоё мэрэгчлэлтэй хүмүүс. Тэгээд одоо 2 сарын 13-нд те яг хайрын баярын өмнөх өдөр битгэд яг энэ бас зүрхэн аялуугаа бас зүрхтэй. Тийм гоё цомгоо хүлээж аваад тэгээд гоё баяраа яг энэ хайрын баярыг тэмдэглэх гэж байна. Тэгээд энд бол мэдээж хосууд юм баяр. Аа тэгээд дээрэс нь бид хэдийн өөрсдийн цомгийн баяр. Тэгээд зүрхнээс гарч тэгээд зүрхэнд хүрдэг тэр сайхан дуунуудыг хүргэх тийм гоё баяр болно. Тэгээд энэ тоглолт бидний хувьд одоо яг хиддэг тоглолт гэж хэлэх нь хэцүү. Гэхдээ айгүй тийм онцлог тийм тоглолт болж байна. Юу вэ гэхээр дуу хөгжим, pop хөгжим. Аа тэгээд загварын ертөнцийн холбогдоод цэцгийн тэр гурван бүр ингээд урлан тэр одоо юу гэдгийг бүтээлтэй бас холбогдоод тэгээд одоо тайзны урлаг гэлт хэр чи үс гоо сайхан тий бүх зүйл ороод явчихсан. Тэгээд тэр бүхэн хослын юм гоё юм баяр болно. Тэгээд энэ хайрын баяр бол 2015 оны энэ хайрын баяр бол бидний хувьд хамгийн гоё баяр болох гэж энэ 2 сарын 13-ны 19 цагаас тий Крокус ивент холд болохын тоглолт бол бидний хувьд бас яг энэ одоо хамтлаг оршин тогтносон хугацаанд бас хамгийн тийм гоё онцлог тоглолт.